халаа өнөөний төлөвлөгөө үндсэндээ одоо ичлээд батлах гэж байнаа. Монгол төрийн бодлого тодорхой багсстой, тогтвортой байх хэвээр, харилцан уялдаатай байх ёстой. Урд нь бол тэгж явж чаддгүй байсан. Ийм болгохын тулд 2019 онд үндсөөлийн нэмэлт өөрчлөлт хийсэн. Монгол төрийн одоо хөгжлийн бодлого урт хугацаанд, урт дунд богино хугацаанд уялдаатай, салбар дунд дэх уялдаатай, харилцан харилцан одоо тогтвортой байх энэ зарчмыг үндсөөлийнд хийсэн, үнэхээр дага хөгжлийн бодлого хэрэгжлэх хуулийг 2020 онд батлсан. За үүгээрээ бид нурд хугацааны бодлогын аль сан 2050, дунд хугацааны бодлогон хөгжлийн одоо зорилт хөтөлбөрүүд, 8 зорилт хөтөлбөр. За дээрэс нь 5 жилийн одоо төлөвлөгөө дунд хугацааных. За мөн засгийн газрын үйл ажиллагааны мөрийн хөтөлбөр 4 жил. За дээрэс нь одоо жилийн төлөвлөгөө жилээр батлаад үүнээ үүнийг хэрэгжүүлэх гэж одоо жилийн төсөв батлагдаг юм хуйльтай болсон. Энэ хуйлийн дагуу төлөвлөгөөг уул нь болвол 6 дугаар сард бат багтаа бид нар баталсан баг хэвчээ төллөгөө баталсан даа төллөгөөнүүдээр үндэслэж төсөвөө баталгыг хэвчээ байсан. Энэ жил одоо сонгуулийн жил дээрээс нь одоо төллөгөө өнгөрсөн их хөрөллөө баталж чадаагүй учраас төсөв өргөн барьсны дараа өнөөдөр бид нар төллгөө одоо баталж байна. Тийм болохоор одоо төсөв төллөгөө 2 сая 7 хоорондоо ойлдох энэ асуудал дээр одоо шиг асуудал үүсч магадгүй энэ дээрсээлс өнцгөн анхаарч ажиллах ёстой бид нар бас аль болох одоо юу гэдгийг төлөвлөгөөндөө тусгсан асуудлуудыг төсөөлж хэрэгжүүлэх ингэж одоо явах хэв щи то. Урд нь бол төлөвлөгөө тоодохгүй зөвхөн төсөө ярддаг байсан бол төлөвлөгөөндөр тулгуурлаж төсөв батлагжчих хэв щи төлөвлөж гүйж төсөвлөлт хийгдэх хэв щи. Ийм болсон байгаа. Тэгэхээр энийг бас нэг баримтлаад явчих юмсан. Тэгэхээр одоо манай ажлын хэсэг мөнөөс саажлсан байх ч одоо найдаж байна. За муу үүнээ тооилдуулад бас нэг хэлэх зүйл болвол 2024 оныг бид нэр бүсчилсэн хөшгляг дэмжигч хэл болго заралсан. Бүсүүдийн одоо ялгаатай та татварын бодлого хэрэгжүүлнэ гэж засгийн газрын мөрийн хэлбэр суулгасан. Энэ асуудлыг бас засгийн газраас өргөн барьсан төлөвлөгөөнд тосгосон. За мөн одоо бас өргөн барьсан төсөвтө тодорхой хэмжээгээр тосгосон байгаа. Гэхдээ миний хувьд бол харьцсан гоо одоо юу гэдгийг нэлээд тийм бөөгн хийдүү тоссон байгаа гэж харж байгаа. Тийм болохоор одоо төлөвлөгөө болно одоо төсвийн одоо энэ батлахта бид нэг л гоё төсөв батлахта энэ бүсчилсэн татвар, бүсийн ялгаатай татврын бодлого энийг бас нэг онцгой анхаарч хэмсэ. Өнөөдөр Улаанбаатар хотоос асалдах тусмаа бараа бүтээгдэхүүн үнэ өссө. Бензин өндөр үнэтэй, шатахуун өндөр үнэтэй, тог цахилгаан өндөр үнэтэй, горил будаа өндөр үнэтэй, ховт сунрал өндөр үнэтэй байдаг. Нөгөө талдаа зардал нь ийм өндөр үнэтэй орлого нь бага байдаг. Цалин бага та, малын гаралтай түүхэд нь юмдах, махна хэмтхэн, сүүн хэмтхэн маш ноолорн хямдхан төмөс хүнсийн нөгөө хямдхан орлого багтаа зардал өндөртэй байгаад байна. А тгүүнөөсөө болоод Улаанбаатар дөртөрд төвлөрөөд байгаа. Улаанбаатар дөртрийн төвлөрлийг твөгжлөгийг сааруулахын тулд тэр өссөн төрсөн нотготой аз тагсан бүс нотготой айта тухтай амьдрах боломжийг л бий болгох ёстой. Өвүүнлөө чиглэсэн татварын бодлогыг бидний энэ их хөрөл одоо хийчих юм болоо энэ бас маш том дэвшл болно аа. Маш том дэвшл зөвхөн татрыг хураах гэж биш тийм үү тэр өссөн төрсөн азлагдсан тэр бүс нутгата аята тухта амьдрах боломжоо боломжийг бөрдүүлхийн тулд аж ахуй нэгжийн орлогын доторыг одоо миний хувь 17 санаачлаад 1000-аас эхэлсэн бол 1 хүв болгосон 500-аас 1000-аас 5 болгосон багана өвөнтэй адилхан хүн амын орлогын доторыг бас 1000-аас хилмет азлагдсан бол 1 хүв 500-аас 1000-аас 5% иймэрхүү байдлаар бас нэг оруулах юмсан Яга өргөн барьсан төсөл төр яг их тодорхой ороогүй байгаа. Өөнийг одоос улс их хөрөлл төлөвлөгөө батлаад төлөвлөгөөтэй ойлдуул төсөв батлах үед бас нэг анхаарал татаад энэ бүсчилсэн хөдөлгөлийг дэмжигчил. За дээрэсн заскын газрын мөрийн хөтөлбөр суулсан мөрийн хөтөлбөрийн хас бүсийн ялгаа тат татварын бодлого хэрэгжүүлэх энэ хөрөндэрийн асуудал